Өнөөдрийн хотын автобус нэвтрүүлгийг эхэлж байна. За өнөөдрийн хотын автобус нэвтрүүлгийн маршрутыг та бүхэндээ танилцуулъя. А бид зургтын замаар дээш өгсөөд Баяншууны эцэст очино. За Баяншууны эцэсээ бид нэр ханы материал за тэгээ нэгдүгээр хороолол эргээд инх тайвны өргөнчлөгөөр явсаар аваад яг энэ газар буцаад ирэх юм байна. Тэгэхээр бидний өнөөдрийн явах энэ чиглэлд бол дийлэнх зам нь бол яг гэр хорооллын дундуур явж байгаа. Тэгэхээр бид өнөөдөр гэр хорооллын дахин төлөвлөлтийн талаар ярилцах гэж байгаа. Тэгээ энэ талаар одоо ярилцахаар манай автобусанд энэ салбарт ажиллаж байгаа. За энэ гэр хорооллын дахин төлөвлөлтөнд өтөгч хамаалттай оролцож байгаа олон компани төлөөлөл за мөн төрийн байгууллагын одоо төлөөллөл энд ирсэн байгаа. Ингээ та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. Бидний урилгыг хүлээн авсанд их баярлалаа. Тэгээ бид хамгийн эхлээд асуулт асуухаас өмнө надад нэг үзүүлэх зураг байна маа. Энэ бол 1910 гандан. За энэ бол энэний яг ард байгаа зураг бол 2015. Ингээ харахаар зэрэг гэр орол нь л их болсон болохоос биш. Аа зүртэй өгдсөн мөгдсөн юм харагдахгүй байна гэж одоо гурцаар одоо сэтгүүлч хүний одоо юугаар ингэ шүүмжлэх гээд байхгүй. Аа юу гэж асуух гэж юм хэр гандан бол хамгийн анхны тэгээд бас хамгийн урт удаа настай байгаа гэр хороолол ер нь мөн үү гэдэг талаар та бүхэн бүгдөө өөрсдөөрөө нэг хариулаач. Гандан намайг төрөхдөл энэ талаар ажилласан та эдийг бас төрөхдөл байжлсан л байгаа да. Тэгэхээр энэ талаар за автобусны одоо энэ Монгол үйлдвэрлэсэн автобусны дотроос манай нэвтрүүлэг яваад байгаа шүү дээ. Тэгээ энэ автобусыг үйлдвэрлэсэн компани том дарга манай автобус цоосон байгаа. Жаргал сайхан дарга. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. За баярлалаа. Танай автобус гоё гоё шүү. Харин бид хичээж байгаа. Гандангийн талаар та юу гэж хэлэх вэ? Гэхдээ одоо надад мэдээ орсон цагаас 1976 онд Улаанбаатар хотод анхудаа орж ирж байхад нэг имэйл байсан. Тэгэл одоо тийм л байгаа тань. Тий. Юу нэг тугтал гэхэрч одоо барин юу 40 жил. Тий. 45 жил. Тий, тий. Энэ үрэл байж. Ерөнхийдөө л тийм л байна тий. Тэр үе чи осны дойрол хашаа гэрүүл байд байсан л одоо алсан го хашаан дотроо байшантай болцсон байна. Тэр үе одоо тий. Би дотроо ингэж боддтой юм а бас та бүхэн өөрсдөө саналыг хуваалцаарай. Энэ ганданг бол нэг юм олон олон ингээл нөгөө хотын дарган дээр ингээд солигдож исэн үе биш. Яг энэ утгаар нь энэ гандан энэ байдлаар нь ингээд хадгалах бас нэг юм далд тим нэг юм ухамсар далд нэг тим юм байгаад байт юм бол яг энийг үрэл байгаад байт. Энд бол өндөр байшин барилга ерөөсөө баригдаагүй. Энэ талаар та бүхэн юу гэж хэлэх вэ? Ер нь бол яг л одоо бас л миний ухаан орсон цагаас л гандан байсан. Тэгээ манай монголчуудын маань одоо сүсгэтэн шашны одоо том төв гандан маань тий. Тэгээ монголчууд чинь жилдээ нэг одоо цагт бол цагаан сараараа бүгд тэ ингээд цагаан сарын дараа ном заслаа хийх гэж бүгд ээ тий ингээд шиний 8-ны дотор амжаа. За чи хийхээгүй. Миний хийх гэж санаа зовлоо. Тэр түрүүн чиний харуулж ирсэн зурагтай л яг л тий монголчууд маань яг адилхан. Яг анх яг л сүсгтнүүд ингээд барьсан. Яг энэ чигээрээ ингээд 100 жилийн дараа ч гэсэн яг л энэ чигээрээ байж байгаа хэрэг юм. Тий тэгэл хүмүүс чинь а яг миний ч гэсэн ухаан орсон цагаас хойш яг юм байсан. Гэхдээ мэдээж хэрэг одоо энэ зураг 15 оны зураг хоёр бол тэнгэр газар шиг гэж ялгаатай тий шал өөр. Ягаад бол хамаагүй ондоо болцсон. Тий. А таны бодол. Би энийг зөвөр юу яаж гэсэн маяг сонирхож ирсэн. Гандан ягаад энэ тавиараа байгаа гэдэг юм бэ гэдэг. Тэгээ ерөнхийд манай хотын 2030 оны хүртэл ерөнхий төлөвлөгөө 2020 он хүртэл мартар төлөвлөгөөнүүд төр одоо тусцсан байт юм биэл. Тэгээ би ягаад ингээ хаал одоо энэ барьлагчгүй байгаа ингээ гэр хорооллороо байгаад идэв мэ гэхээр одоо яг надад өөрчлөгдөөг байгаа надад зургийн дээр чинь гандангийн байрлал барьлагаал сүргч сүртэй гэж харагдаж байгаа хинээр байгаа. Хажууд нь өндөр барьлаг барихыг ерөөсө хориглох юм биэл. 3-аас дээш давхар барьлаг барихыг угаасаа хориглох. Яа тэгэхээр энэ чинь шашин номын тэр нөгөө одоо нөгөө энерг минерг тэрийн хаан гэдэг үднээсээ энэ одоо гандангийн яг энэ төв барьлахыг одоо нөгөө сүрийн хааж барьлаг барихыг бол угаса хоригддаг ерөнхий төлөвлөгөөнөөс зөвшөөрөл өгдөггүй. Тэгээ тэнцээ болт тэгээд юм дандаа намхан байдлагатай байдсан байлээ. Зөв би өөрөө зүгээр сонирхож асууж байгаа юм. За гандантай бол миний бас баг нас холбоотой. Манай эмээгийнх яг орхны 8 гэдэг бодомжинд байсан. Гандгийн яг аль тал вэ? Од кино театрт талтай. Од кино театрт. Сайн бид идэг үү. Тэгэхээр намайг багахад бол бид нар тэнд бодомжинд нь хөл мөг тоглоддог байсан. Тэгэхээр илээ өргөн байсан. Өргөн бодомж бас байж. Хоёрдугаархан намайг тэр мэдээ ороод тэр тоглож байх үед бол хашаанууд бас их хөөр байсан. Шургаа гашаа байсан.
Тэр одоо хамгийн сүүлийн юмнууд шугаага хашаа машаа байсныг би бас өөрөө мэдээд байгаа юм даа. За яг уу тэгээд гандан бол нийслэл төр засгаас анхаараа 4 удаа ч юм уу хэсэгт. Ерөнхийдөө батлуулсан байдаг байхгүй юу? Бүгэн удаа хэрэгжээгүй. Дөрүүлээ хэрэгжээгүй. Ерөнхийдөө бол бүх хүмүүсийн санаанууд юун дээр нэгж яаг гэвэл соёлын шашны одоо төв. Одоо бусад оронд байдаг штэ. Шашныхаа зургийг зурдаг, зан үйлээ хийдэг ингээд жуулч нэгч гэдэг юм уу? Ийм байдлаар бол бүгд концепц нь адилхан. Ян зүрээр хийгээд ингээд хэрэгжээгүй. Хамгийн сүүлд бол хотоос бол дахин төлөвлөлтийн байршилд оруулаад ингээд явсан. Тэгсэн чинь бол иргэдэнд дэмжээгүй. Одоо 800 гаруй айлын бүртгэлтэй байдаг боловч 1000 гаруй хүн ингээ байж идэг. Зөвшөөрөлтөө зөвшөөрөлгүй ч бас хүмүүс бас байна. А ер нь бол гандант амьдардаг хүмүүс нь ихэнх газраа түрээслүүлсэн юм. Энэ газраараа бизнес хийдэг хүмүүс байдаг. Газар нь хөвчлөгдсөн газрууд байдаг. Байдаг. Оо тийм. Тэгээд өөрөстэй бол амьдрахаасаа илүү хотын төв газар учраас нийтийн орон сууцтай, нийтийн оюутан амьдрал ийм байдлаар бизнесийн орлого болгодог учраас тэр хөдөлгөх жоох хэцүү байна. Гэхдээ гудам төсөлгээд нөгөө бондын мөнгөөр бол 2-3 гудамж ингээд гой зам тавьсан, хашаагийн цэгцэлсэн, дулааныхын шугамыг явуулсан ингээд явж байгаа. А зөв концепц нь бол ойлгомжтой. Том байшин барьж болохгүй. А жуулчны байх ёстой. Дэд үцэд холбогдох ёстой. Тэгэхээр бол дэд үцсийнхаа юмыг бол холбох юм аа хийн. Гэхдээ гандан дээр би хувийн хүнийхээ бол бодохоор тодорхой хэмжээний шалгууруудыг тавьмаар одоо иргэдэн муухай өнөр өнөртэй гэж болохгүй шүү жуулчин дээр. Иймэрхүү шалгууруудыг давуулж ингэж гарч ийж хүн амтнаа цогцлуул. Эсвэл одоо машин ордгоо гудамжнуудтайч болд юм уу те. Ийм байдлаар ингэ шийдэх баха. Энэ гудамж төслийн ажил бас амжилттай явж байгаа чинь. Үнэхээр өөрчлөлт гарах баха л гэж ийм бодолтой байна. Би танаас үргэлжлүүлээд асууя. Ер нь бол манайхан ч гэсэн өөрсдийн санал бодлоо хэлээр гэр оролтыг дахин төлөвлөё. Тэгэд ингэхэр зэрэг их гоё санагдчихсэн л. Яг ингэхэр хөгжилтэй орнуудад хүмүүс бол өөрийн гэсэн нэг юм эзэмшил газар дээр өөрийнхөө одоо хувийн байшин бариад тэгээд амьдрах их сонирхолтой. А манайд болохоор ингэ эсэргээрийн нэг юм давалгаа байгаа гэдэг. Бүгдийг нь одоо ингэ барилга байшинд тэ нэг юм одоо орон сууцчлах нэг юм хөтөлбөр байгаа шин. Тэгэхээр энэ дахин төлөвлөлтийн ажил бол 13 оноос эхээс ингээд явлаа. Тэгэхээр зүгээр ингээд байж байгаа л явдаг ажил бас биш. Энэ чинь нэлээд хэрцүү шинэ ажил учраас хамгийн түрүүнд юу хийсэн бэ гэвэл туршлага судалсан. Улс орнууд энийг яаж хийдэг вэ гэдэг туршлагуудыг судалсан. За дараа нь бол туршлага судалсны дараа бүх нийслэлийн хүмүүс албан хаагчид ч юм уу цөмөрөө зэрэг судалж боломжгүй учраас нийслэл дээр бүх албан хаагчид удирдлагын бүх шатандаа бол дахин төлөвлөлт гэж юу хийх, яах гэж байгаа юм гэдгийг бүгдийг нь ойлгуулах юм сургалтуудыг хийсэн байхгүй. Энэ маш их цаг хугацаа авдаг ажил байна. За ингээд бол ерөнхийдөө нийслэл бэлэн боллоо. Сэтгэл санааны хувьд тийм мэдлэгийн хувьд гэтэл одоо бид нар дахиад иргэдийн ойлгох хэрэгтэй. За тэгэхээр иргэдтэй бид нар очиж санал хураах, төслийнхөө юмыг ярьж өгдөг маш их ажил хийлээ. За энэний дараа нөгөө төсөл хэрэгжүүлэгч хувийн хвшлээ бэлдэх хэрэгтэй шүү дээ. Бид хоёр бэлэн болсон юм чинь. Тэгэхээр эднэртэйгээ ярьлаа, уурлаа. Баг хэмжээний бизнес уулзалтууд хийлээ. Бүх юмаа тайлбарлаа. Ингээд ерөнхийдөө бэлэн болсон байхгүй юу? Энний дараагаар бол нөгөө санал асуултууд явсан. За танай байдал дээр төс хэрэгжүүлэх нь ер нь та нар яаж оролцох вэ гэхээр тэр үеийн 90 гаруй хувь нь бол том орон сууцаар явъя гэдэг байдлаар ингээд гарсан байхгүй. За дээр нь зүгээр бид нар яахгүй дээр судалгаа хийж тээ. За энэ хэсэг газар хийхээр төсөл амжилттай хэрэгжих боломжтой хэмжээний газар байна уу? Дэд үтсийн ажлыг хаана очих уу? Нөөц нь хаа байна? Хэдийн ир хэмжээний мөнгө зарах уу гэдэг энэ судалгаанууд хийгээд иргэдэн нь бол энэ юунда орё гэдэг ийм байдлаар явсан. Ингээд сонгогдсон байршлууд 12 байршил, 24 байршил гэдээ яриад байгаа чинь бол бүгдээрээ тийм судалгаатай урдчилсан бэлтгэл ажилтай ингээд явж байгаа гэдгийг л ойлгох хэрэгтэй байна. Тэгэхээр бол зарим газар бол өндөр юунд орж байна. Зарим газар нам юунд орж байна. За дээр нь бол энэ одоо хийгээд байгаа дахин төлөвлөлтийн ажил чинь явж явж хотод байгаа шүдний өвчингөл имчлэх гээд байгаа шүү дээ. Нөгөө бохирдлын дорост эрүүл аюулгүй орчин, ядуурл бүх асуудлууд байгаа учраас нөгөө хүний ингээд өөрөө ирэхгүй одоо тэр хүн нойлдоо ороод бие засахаар хөрсөө бохирдуулагч болчихдог. Даарад юм уу хоолоо хийх гээд галт үлээд өгдөг. Яг харахгүй юм байна. Энийг шийдэх гээд байгаа болохоор энэ ажлаа хийн. Гэвч хотын захад байгаа хүмүүсийг саяны өөрөө чи хэлдгээр амны орон сууцанд оруулах ажил төслүүдийг бэлдээд одоо ингээд явж штэ. Ингээд үе шаттайгаар яваадах юм. Тэрнээс нөгөө нэг зүгээр за дахин төлөвлөё гэж юм багц. Дээр нь бүр их сонирхолтой хэлэхэд 12 оноос өмнө нь дахин төлөвлөлт гэдэг үгч Монгол хэлний лексикон уу угийн санд одоо байсангүй шүү дээ. Одоо дахин төлөвлөлт бүх юм ойлгомжтой арилжааны хэлбэрт орлоо. За энэ төсөл хөтлөөр яваад ямар ач холбогдол байна гэвэл олон ач нэг хамгийн чухал нэг юм нь бол
газар ташааны газар бол хэд дахин үнд орч байна. Тэрэнд бол харамсаад ах юм байхгүй. Өөрөөр хэлбэл газрыг эргэлтэнд оруулах нашир их нөөц байна гэдээ гадаадын эрдэмтэд хэлээлээ. Монголчууд ч өөрсдөө ойлгоод. Энийний төлөө хийсэн анхны том алхам. Одоо энд бол хүн болгоо ойлгоо. Хэд хэд дахин газрын үн. Тэрнээс бол бүр айгаад ах юм бол байхгүй. Харин дараагийн төс төлбөртөө тустай эдийн засга зарцаахгүй ийм юм болж байна. Дээр нь эдийн засаг зарцлаа гэдэг том барилга байшингийн асуудлууд яг гэтлийн том барилгын салбар чинь өөрөө усад эдийн засагтай хөвгөөчтэй салбар байхгүй хувцас, хоёр, хоол энэ хийж өгөн цонхоо үйлдвэрлэл нь хаалгаа хийж гэдэг юм уу те. Энэ бүх юм багч болов ингээд та зарцаахгүй байхад төв нэмрээ оруулах гэдэг. Ингээд цагаа олсон. За одоо тэгэхээр бид нар яах хэрэгтэй болж байгаа гэвэл орлоготой хүн байх хэрэгтэй, ажилттай хүн, за дагы хувийн нөгөө амьны орон сууц, нийтийн орон, гол юм л тэр шүү дээ. Тэгэхээр бид нар энэ жилийнхээ төсөл хөтөлбөрт юу анхаарал тавьдаг вэ? Тухайн орон нутгаар нөгөө байр шил дээр байгаа хүмүүсийг ажилд оруулах те. Энэ бүх юмнуудыг бас ихээхэн анхаарья гэж ийм байдлаа. За энд төр зогсож байгаа бид нар одоо яг автобус сууж байгаа зорчигчд маань, үзэгчд маань бүгдээрээ харж байгаа. Яг энэ зүүн талын ингэр. Тэгэд энэ бол их сайхан одоо цэцэрлэг болно марин гэдэг ингээд их ярддаг шүү дээ. Тэгэхээр энэ талаар зураг мөргөн нилийн гарцсан сураг дуултаад байдаг. Ер нь ингээд баригдан тун утахгүй л гэдэг шүү дээ. Энэ ажил ер нь хэр явцтай байгаа. Яг энэ зогссны хэдүүлээ бас энд товч ярьж. Өнгөрсөн он жил бол зураг хийгдээд энэ ажил бол концессор хийгдэхээр төлөвлөгдөд явж байгаа. А нийтдээ 157 га газар хамрагдаж байгаа. Тэгээ энийг бас шууд энэ ч нөгөө бас хүмүүсийн бас сэтгэл зүйд бас эхлээд дасгах ёстой учраас эхэндээ эхлээд санал асуулга явсан байгаа. За энийг ингээд дурсахлын цэцэрлэг төрөлн болохгүй яах вэ тий? А тэгээ ямар ч гэсэн иргэд болвол олонх нь дэмжсэн. Тэгээд энэ ажлыг бол нийслэлт концессор хийхээр төлөвлөж байгаа. А энийг бол 3 үе шаттай хийнэ. А эхлээд бол одоо байгаа энэ бол бонхнуудыг бол цуврагт байрлах ч юм уу тий ингээд шилжүүлэх ажил хийгдэн энэ газар дээр а дараа нь шугам шүлжээний ажлууд хийгдэн а тэгээд дараа нь цэцэрлэг төрнө нөхөс сэргээлт ногоон байгууламжийн ажил хийгдэхээр 3 үе шаттай хийгдэхээр бол ажлууд нь төлөвлөгдсөн одоо концесс зарлагдаад байна. Ер нь бол одоо ингээд нэг тусгаарлаад ингээд хашаа барьсан байгаа даа шүү. Тэгэл тэрнээс цаашаа л гэсэн үг шүү. Цааталт нь. Ер нь хэр хэдэн жил зарцуулах юм болоо? Яг хаа одоогийн төлөвлөж байгаагаар бол 3 жил гэж тооцож байгаа. Нэг жилд нь бол одоо бас бухимдаа байрлал, нэг жилд нь шугамшүлжээ. А дараа жил нь бол одоо ногоон байгууламж гэдэг. Өнгөрсөн 14 онд уг нь эхний ажил эхлэн гэж төлөвлөжсэн боловч концессн дээр нь компани оролцоогүй хойшсон. А дахиад бас концесс ажил зарлаад байж. Энэ одоо бид бол яг энэ шин зам, шин сайхан замаар явж байгаа. Тэгэхээр энэ талаар бас удахгүй бүгдээр хамтдаа ярина. Энэ зам ч өмнө нь бас л нэлээд гизүүл зам байдаг өстэй. За бараг миний надад байгаа мэдээллээр манайхны өгсөн мэдээллээр бол нэг за бараг 30 жил юм уу? Тэ 30 гаруй жил энэ замыг засахгүй байж байгаа зассан байдаг. Тэгэхээр энэ талаар шууд үргэлжлүүлээ хоёул ярьчих дөө. Тэхүү. Танд өдрийн минь 30 жил яриаг одоо яриаг өгөх гэж байна. Засаагүй янзлаагүй замыг ингээд засцсан. Одоо сайхан зам дээр Монгол дүүлдүрсэн автобусаар ингээд явж байна. Тэр таны сэтгэл бас яг энэ өдөр ямар байна? Айтайхан сайхан байна. Хөтө автобусаар ажиллаж байгаа даа. А тэгэд энэ телевизийн зурагтын ицэс Баян Гүшүү чиглэлийн энэ 4.6 км автобусыг бол 1980 онд барьсан байдгийг. А тэрнээс хойш бол замын хувьд бол ихц сурын ажил ороогүй. Байнгын жил болгон бол урсгал сурын ажил хийгдэж явж байсан. Тэгээ одоо 30 жил болсны дараагаар бол нийслэлийн төсвийн хөрөнгөөр 2014 онд буюу одоо 0 жил шинчиллээ. Тухайн хуучин зам бол 7 метрийн зорчигсгийн өргөн, зорчигсгэнд 7 метр өргөнтэй байсан. А нэг талдаа гэрэлтүүлэхтэй байсан. Гэтэл одоо бол хоёр талдаа гэрэлтүүлэхтэй, зорчигсг нь 14 метр өргөнтэй болсон. А дээрээс нь хоёр талдаа бол явган зорчиж явах замтай. А тэгээд ингээд иж үрнэрээ ингээд шийдэгдсэн байгаа. Нэг юм юм ажиглагдсан. Одоо энэ зам ингээд телевиз рүү ингээд оруулдаг шүү дээ. Нэг хэсэгхэн газар ингээд нэг юм янзлагдахгүй өнгөрсөн жил ингээд байгаад. Тэгээ би тэрийг зөвхөн мэдээний албаныхаа сонссон чинь за нэг хэсэг айлууд газараа шүлэлж өгдөг бай. Энэ асуудлыг яаж шийдсэн бэ нэр? Тэгээд одоо хэр хөрөлдсөн зам барилгын хэсэг хэр хөрөлд шийдэрээ гэж хэлж байгаа. Газар жигтэй асуудал. Харин тэр нөгөөх газрыг хөвчилсэн байгаад байдаг. Тэр газрууд нь хөвчилсэн байсан. Тэгэхээр хов хүний өмчиг бол мэдээж тодорхой хэмжээний улсын норм дормитын дагуу үнэлж байгаа. А үнэлтэл бол нийслэлийн өмч харилцааны газар нөхөн олгорын алхам.
тэн дээр бол бас нэлийн хэдэн айлууд бол бас зөвхөн газар одоо үнэлгээг хүлэн зөвшөөрөхгүй иймэрхүү байдлаар бол нэлээд уудсан. Тухайн айлууд бол ерөнхийдөө зөвхөн хувийн өөрсдийнхөө амийн хувийг бодоод бол бас нийт ирэх хэрэгсээ бол хөндөөгөө. Тэн дээр бол бас удирдлагууд, нийслэлийн удирдлагууд, албат халбааны газар, албан байгууллагын газрынхан бүх удирдлагууд ирж уулзж ирсэн. Тэгээд тэрний зөвшөөрөл төрөөд бол тухайн одоо өвчийн харилцааны асуудлыг жоохон ер нь яагаад чөлөөлж өгдгүү тийм тохиолдлууд байд юм бэ? Нэг гүр барих гэсэн чил нэг айл чөлөөлж өгөхгүй саад нь хөртөл ингээл гуугаад али чи нүүч хаачгаад түрүү хэлсэн шүү дээ нөгөө өмчлөлдсөн байгаа мөн эзэмшиж байгаа ийм их газрууд байгаа шүү дээ. Тэн дээр бас л нөгөө хүн олгуурийн асуудлууд аа л тэн дээр л зөвшөөрөл төрөхгүй. Иймэрхүү асуудлаар одоо бас нэлээд хүн зөрчил гаргаж энэ нийтийн эрх ашигын төлөө одоог нь бол тэр талаас одоо бас эргээ газар зүйлсдэг асуудлыг түргэн шийдээд явах юм бол замаач түргэн ашиглалтанд орно. Эргээд тэргээр ч гэсэн тав тухтай зорчих. Энэ хугацаа л бас ингээд хугацааны асуудал гэдэг чинь л санаа дандаа л мөнгө урсч яадаг. Тэгээ бас л одоо тухайн тэр саний тэр зөвлөлдөг байсан айлууд ажилт бол ерөнхийдөө газар зүйлсд бас тогтуу байгдсан. Яг хажуу талын 70 хэсэг одоо ухамлалтай хэсэг бол ерөнхийдөө шууд одоо 90 градусын доош ухвал байгаа шүү дээ. Тий, тэр бол одоо ер нь бол налуу байна. Тий, налуу 45 градусаас доош баг налуу болж ийж дээдлэлт байгаа айлууд болон тухайн тэргээр явж байгаа тэр хэсэг бол бас лаваргүйгээр зорчиж явах хэрэгтэй байхгүй юу? Дээдлэл одоо яг тэр хэсэг бол бас ерөнхийдөө 90 градусын юм өгцөг үзээд доош ухамлал ажил хийгдсэн л байгаа. Гэр хорооллыг одоо орчин үеийн тав тухтай юм хорооллох болгох юм ажлыг хэрэгжээд байгаа. Тэгэхээр энэ гэр хорооллын одоо хорооллыг хөгжүүлэх хөтөлбөр. Тэгэхээр автобусанд маань тус төслийг хариуцан ажиллаж байгаа хүн өргөцсөн. Тэгэхээр төслийн өрөөнд өрхүүдийн дэд бүтцийн асуудлыг шийдвэрлэж хотын дэд болгох тухай ингэ нэг яригдаад байгаа шүү дээ. Тэгэхээр энэ талаар хотын дэд төв болгох гэж одоо яриад бид нар одоо хаана юм бол гэдэг тэгж хол байдгийг ямар учиртай юм. 29 дэд төвтэй болохоор төлөвлөгдсөн байх юм байна лээ. Тэгэхээр энэний эхлэл болгоод Азийн хөгжлийн банк, Европ хөрөнгө оруулалтын банкны санхүүжилт Монгол Улсын засгийн газар өөрөөсөө бас санхүүжилт оруулж байгаа. Тэгээ энэ санхүүжилттэй төсөл маань хэрэгжиж эхлэх гээд ажил маань эхэлсэн юм чинь. Энэ 9 жилийн хугацаатай 3 шатлалтай ийм төсөл байгаа. Нийтдээ 320 сая орчим долларын хөрөнгө оруулалттай. Тэгээ энэний маань эцсийн гол зорилго юу вэ гэхээр гэр хорооллын нэвтрэшил ихтэй гадраас эхэлж байгаа. Та нар одоо харж байгаа ингээи хоёр талдаа ер нь бол байшин хороолт маш бага. Маш бага гэж яг энэ хэсэгт бол ерөөсөө байхгүй. Тийм. Тэгээд энэ байгаа иргэдийнхэн амжиргааг дэвшлүүлэх бидний гол зорилго. Тэгээд төслийн эцсийн шатнд бол бид нэр төслөө юугаар одоо харах юм бэ гэх юм бол иргэдийн маань амжиргаа дэвшлсэн байх хэвээр. Иргэдийн амжиргаа дэвшнэ гэдэг чинь иргэдийн өөрсдийнх нь орлого нэмэгдсэн байх хэвээр, ажилтаа болсон байх хэвээр, газар нь үнэтэй болсон байх хэвээр. Ингийн тулд юу их вэ гэхээр манай төслийн хамгийн их нь хэлэх юм бол дэд бүтц авчирж байгаа. Дэд бүтцэндээ бол яг энэ удаагийн төслийн нэг онцлог нь бол иж бүрдлэр нь шийдэж байгаа. Бохор ус, цэвэр ус, дулаан, цахилгаан хүнд юу хэрэгтэй байдгийг яг тэр бүгнийг бол энэ удаа тавчирч хур шийдэлцэн, зург нь авцсан. Одоо хамгийн ихний ажил бол ариутгах татваргийн ажил эхлэх гэж байна. Энэ дэд бүтц ирснээр бол иргэдийн маань өөрсдийнх нь газар үнд орно. Одоо гэр хорооллын иргэдэд маань байгаа ганц юм бол өөрсдийнх нь энд байгаа газар, газар нь л байгаа. Тэгвэл бас асуудалтай манай энэ чинь нэг хашаанд бол хинхтэй 3 айл, 4 айл байгаа. Тийм. Тэгвэл манай иргэд маань одоо нүүлгэн шилжүүлэлтийн ажил маань эхлэх гээд бид нэр иргэдтэйгээ уулзалтгээд эхэлсэн явж байна. Хамгийн гол нь иргэд маань өөрсдөө тэрэнд өөрсдийнхөө санаачлагтаа оролцож байгаа. Одоо хуучин сая хэллээ гандангийн дэше өгсөн биш. Телевизээс дэше өгсөн зам дээр ингээд асуудал өөрчлөж исэн гэдэг тийм. А одоо бол баян хөшөөний маань иргэд өөрсдөө санаачлагаа гаргаад ирж байгаа. Одоо ингээд тийм. Тийм. Манай энэгээр хэрвээ шугам явах юм бол бид нэр гадраа чөлөөлөхөд бэлэн байна. Хашаанаас 2 метр татах шаардлагатай бол бид нэр татахд бэлэн байна гэдгийг өөрсдөө илэрхийлээд ирж байгаа. Энийг гол онцлог нь бол газар маань өөрсдөө эргээд иргэдийн маань өмчлөх гэж байгаа учраас дэд бүтцээ авчираад өөрсдөө газар маань үнтэй болоод ирэхээр иргэдийн маань дараагийнх нь юм юу вэ гэхээр бид нар мэрэгчлэл сургалт үйлдвэрлэлийн төв барин цэцэрлэг барин. Мэрэгчлэл сургалт үйлдвэрлэлийн төвд энд байгаа иргэдээ сургана. Энд болж байгаа бүтээн байгуулалтын ажлыг хийх гүйцэтгэгч компаниудтай сургасан одоо яг дэд төвд амьдарч байгаа иргэдэд тэнд ажилуулах шаардлага тавьж ажилуулна. Мөн жижиг дундын бизнесийн зээл болгоно. Мэдээж тэнд суралцсан иргэд маань өөрсдөө бас мэрэгшил эзэмшээд ирэхээр чинь иргэдийн бүлгээ байгуулад аруулаа нийлээд бизнес хийх үү, хоёулаа нийлээд хийх үү гэдэг дээр нь бид нар бас зөвлөгөө өгөөд тухайн үед нь яг манай төслөөс өөрсдөөс нь бас зээл олгоно. Би яг гэр ороод энэ дундуур ингээд явж байхдаа
яг алдны хүмүүстэй ярилцъя гэж бодож байсан хгүй. Юу гэхээр зэрэг өмнө гэр хороод ингээд пат харахгүй дээ гэсэн. Ингээд харахгүй явхад амар ингээд нэг худамж ингээд тэгэл нэг юм бүртийсэн хүмүүс ингээд эсвэл бүр тас харахгүй сар гэж хань болох юм байхгүй бол тэгэл пат харахгүй. Одоо ингээд харахаа шүнийн гэрэл зурагчд гээд ингээд Facebook юм group байна л. Тэрэн дээр ингээд харахаар энэ гэр хороол бол ингээд оо ерөөсөө л за арайч өдр шиг гэрэлтэй гэж бодлаа. Одоо мулт аваад яах вэ? Ер нь бол ингээд гэрэлтэй гэгээтэй болцсон. Тэр энэ ер нь хаанаас гардаг мөнгө юм бэ? Одоо гэр хороолыг ингээд гэрэлтүүлэх тэр мөнгө хотоос гардаг юм уу? Эсвэл ер нь яад юм? Гэр хороолын гэрэлтүүлэг бол хуучна бодох юм бол хамаагүй сайжирсан. Гэрэлтүүлгийг яагаад байгалийн гэрэлтээс биш? Дахиад заавал бид нар гэрэлтүүлэг тавьж гэрэлтүүлэх хэрэгтэй юм бэ гэвэл эн чинь тэртээ тэр үеинд амьдарч байгаа хүмүүсийн аюулгүй байдлаас холбоотой асуудал яригддаг. Гэрэлтүүлгийн мөнгө бол нийслэлийн төсвөөс дүүргийн өөргийн хөгжлийн сангийн мөнгөөс гэрэлтүүлэг хийгдэж байгаа. Сүнгэн айхын дүүрэг бол гэр хороолол руугаа нэгэн сан гэрэлтүүлэгтэй дүүрэгт орно. Хан уул дүүрэг хамгийн сан гэрэлтүүлэгтэй. Манай сүнгэн айхын, манай баян уушнаас бол 7 гэрэлтүүлэгтэй 8, 9, 10, 26, 28 гэдэг. Манай баян уушны хавилдаа энэ хавилдаа бүгд гэрэлтүүлэгтэй болсон байна. За хүн амьдралдаа нэг 3 юм хийх ёстой байдаг. Үр удмын үлдэн. Байшин барина. Тэ мод тарина гэж. Нэгдүгээр хүн өрөөлөхгүйгээр. Нэгдүгээр хүн гэдэг нь би Монгол Улсын ерөнхийлөгч чиг хэлж байгаа шүү. Мод тарих юм 2 өдөртөө болсон тий. Тэр өдөрт бол хүмүүс маш идэвхтэй оролцдог болсон. Тэгээд ягаад энэ сэдвүр өсрөө орцсон бай гэхээр зэрэг ахын ээжүүд энд мод тарьдаг агаа сууж байгаа. Мод тарих асуудал ерөөсөө нийтийн үйлс болоод нэлээ олон жил болж байна. Мод бол тарих хэрэгтэй. Эсвэл хүн мод тарих гэдэг бол нэг нэсний боёо 2 метр хүн 2 насны буян гэж ярьдаг тийм учраас гэр ол дамжиж байгаа айл өрхөл энэ яд чинь хашаандаа нь 2 моттай за шатуул 10 моттай байхад бол агаар цэвшнэ гэр ол утаа үлдэрлэхгүй азат үлдэрлэг агаар сэлгдэг нь болгох л ийм л одоо хүсэл над байгаа би бол 200 гаад мод тарьсан хаан тариу энэ Хашаанда битүү 200 модтой. За яста атаахмаар юм байна да. Энийг 20 мод сайхан. Энэ бол мод тариад одоо тарьсан модныхоо жимсээ гэдэс болж байгаа. Гоё. Тэ ачнар зэнер төвж идэд байж байгаа нь сайхан доо. Харин тийм. Би хашаанда нэг 20 өхрийн нүдтэй нэг 20 хацууртай. Тэгээд мод уучлаарай. Мод нэг суугаар хийх амархан юм. Хөөе баг болоод өгч очоо. Тэр үл амархан. Арчил дургуул нь арчил нь ч их асуудал байгаа байхгүй. Тийм учраас одоо тарьсан мод болгоноод амжилуулахын төлөө л одоо ажиллах хэрэгтэй. Хувь иргэн ажиллах хэрэгтэй, байгууллагач одоо зөвлөгөө хэрэгтэй. Мод тарьж сурсан хүмүүрээ хороо захиргаа сургуулийн одоо энэ биологийн багш нар бас одоо яг газ дээр очиж ингэж тарьдаг, ингэж арчдаг гэдэг бол заах хэрэгтэй болчихно. За, автобус. Автобусанд маань суусан улсууд мод тарьсан хүмүүс гараа өргөдөө. Мод тарьсан яг жинкнээсээ өргөн шүү. За энэ мод тарих хөлгөө манай хорон дээр нэлээд өрөндөг хэрэгчтэй. Одоо энэ танай хорогоо одоо энэ манай газар хүн кино тарих төсгөрөө явж байна. За би өөрөө мод ногоо тарих хоббитэй. А 2014 оны бид нар ногоон ороо болох үүний үр дүнд төрийн бас байгууллага иргэдтэйгээ хамтарч 10,000 гаруй модуудыг бол иргэдээрээ тариулсан. За манай ерөнхийлөгчийн нөгөө мод тарих өдрөө бид мод тарийн хөтөлбөр өргнүүлээд иргэдийнхээ дунд хорооны хашаанд ч мод ярьсан, иргэдийн хашаанд ч ярьсан энэ үйл ажиллагаа нь манай төлөөлөгч сайн төгс оролцож 230 цэцэрний модуудыг манай одоо айлуудын хашаанд одоо тарьсан, тарих үйл ажиллагаанд оролцож явсан бид нэ. Тэр мод юу нь бол хүмүүс болгон тарих ёстой. Би өөрөө хашаанда бара 4-500 модтой. Тэгэхээр манай хорон дээр одоо 1000 гаруй модтой. 1200 байна. Өшөө одоо хэд хэдэн айлууд бол 1000 гаруй мод модтой. Ер нь мод тарих юм хөдөлгөөн бол өрнөд ихэлсэн. Одоо манай бүгд тулам хөдөлгөөн мод тарьдгаа гэдээ гараа өргөж байна. Тэгэхээр модыг бол одоо гэр хотын айл бүхэн тарих ёстой. Энд чинь бид нар одоо нэг машин нэг мод гэсэн хөдөлгөөн өрнүүлээд өрнүүлэх ажлыг хийх гэж төлөвлөд байж байна. Нэг машинтай бол та нэг мод тарь, тийм ээ. Тэгэнт манай нэг иргэд нэмдэсрэн гэдэг нэг ахмадаас санал гарсан сая. Ерөөсөө хүн болгон мод тарих хэвээр одоо бүгдийнхэн төрсөн өдрөө билег биш мод билгэлээч тийм ээ а одоо хин нэгний нэрэмжит моднуудыг нэрэмжит мод гэдэг чинь их зөв санаа юм байна гэж би бодсон
Ээж аахын 70-аас нь ойд зорд билег авч өгч нэг мод тарий. Энэ бол одоо ингээд насан туршид дурсагдаж явах одоо үлдэцтэй юм аа гэдэг сая санал болгож авч ирсэн. Энийг бас би дэмжиж байна. Энэ мод тарихын нэг давлгаа биш үү? Одоо жишээл өмнө нь за мэдхгүй 5 жилийн өмнө бол хүмүүс ингээд мод тарих гэхээр бүх нийтээрээ ч юм уу ингээд яг одоо ах шиг дуртай хоббитой, тань шиг дуртай хоббитой хүмүүс тарьдаг. Аа бүх нийтийн нэг юм болгочихор зэрэг манайхан их гоё ингээд тарьдаг, ургуулдаг болчиход байна шүү дээ. Тийм. Тэгэхээр энэ ажил бас их зүү зүүтэй ажил гэсэн гэж бодож байгаа. Та хэд мод ирсэн? Аа, гэчнэ өөрийнхөө хашаанартаа бас нэг цохих хэмжээний модоо тарьсан. Хэр ургаж байна? Ургаж байгаа. Цэцэрлэгний мод тарьсан. Цэцэрлэгний мод чинь эхлээд нэг хитгэл нэг сүрээс юм лавчгаар тавьж суулсан. Одоо тэг өөрөө уггүй арчлал одоо жимсээ өгч хэлж байгаа. Хэр өндөр болсон бэ? Өндөр шүү. Одоо нэг хоёр давхар масартай байж тийшээ цонхны хэмжээнд нь оруулаад очиж байгаа. Тэгээд одоо тэрийг анхаарсан арчлаад гашаа тойруулж барьж гээд одоо би дээр нь одоо тэрийг мото суулгасан хэсгээ тойруулаад зөлөвчүүлээ гэж бодож байгаа. Манайх бол хадрахыг чулуулах газар. Хүн болох намайг анх суулгаж чадах чинь чулуун дотор яаж надад тургуна гэж бодож байгаа гэсэн. Би ургуулгаад үзээ чи хэдэн жилийн хараараа хараараа л гэсэн. Тэгээд одоо миний хараг жимсээ өгч эхэлж байгаа. Одоо би тэрийг тойруулаад ингээд гоё зүйл хийх гэдэг юм. Тэгээд олон жимстэн өөжил зүлэгний үрийг цацаа. Хүмүүс бас ярьж байна. Хатан дээр зүлэг ургана гэж чи юу бодож байна? Би тэгээд байгаа. Тэгээд хавж байгаа таамарт гэдэг. Тэгээд одоо би цонхоон гол би завд гэр хоролд байгаа гэдгээрэн тэр орчиндоо байхгүй шүү дээ. Өөрөө өөрийнхөө хэмжээнд өөрийгөө хөгжүүл явах хэрэгтэй. Тийм учраас би одоо цонхоо онгоолгоо харахад тэр модон тойроод зүлэг ярьчихсан байхад бид 100-ийн халуун заавал бид нэг гол бараанд зүлгэн дээр очиж сууж байгаа. Гэрээсээ гарал орой өглөөний нар цайхан гашаантай өөрийнхөө жаргалаар бай гэсэн. Тийм сэтгэлгүйтэй бас гашаанд ингээ тарьж байгаа. Тэрсэн тийм. Хүн өөрөө болгон бүтээн ургуулгаа явуулах юм юм гэж байхгүй. Тэгээд шүүр бол ямар нэгэн хүний өөрийнх нь бас итгэх бас ямар ч юм байгаад гэж боддог. За баярлалаа. Яг миний зүүн гартал нэг залуу суучих. За энэ ямар залуу юм бэ гэхээр зэрэг гэр ороолол донд гэр ороолыг дахинд үл энэ гэр ороолын газрыг чөлөө. За нэг компани чинь нэр Хэра Properties. 3 блок баха. Танахаар өнгөрцөн үү? Яасан бэ? Дөнгө сая өнгөрсөн үү? За хэр хугацаанд барив? За ерөнхийдөө бол нэг жил 6 сарын хугацаанд бол жил 6 сар барьсан. Нийтдээ бол нэг 168 айлын 3 блок. 3 блок орон сууц байна. Энэ юу юу? Газрын ингээ бас чөлөөлсөн үү? Тэр хэрэг асуудалтай байсан байна. Чөлөөлсөн чөлөөлсөн. Энэ болохоор нийтдээ нэг 14 аж ахуй нэгж байсан. Энэ маань болохоор яг зам дагуу учраас ерөнхийдөө нэг дээхүү үедээ яг замын хажууд гэдэг юм уу тий? Ахаа. Үйлчлэгээ эрхэлдэг. Тэр хэсэг маань болохоор юу вэсэн? А одоо тарилбусын эцэс байсан. А зөв. Тийм учраас болохоор ерөнхийдөө нэг хөдөлгөөтэй газар байдаг. Тэрнийхэн дагуу болохоор бид нэг хоёр давхрыг нь үйлчлэгээ нэг төвтэй. Тэгээ 9 давхар нэг 3 блок орон сууцны барилгыг бол одоо өнгөрсөн оны 10 сард ашиглалтанд өгч байгаа юм. Одоогийн байдлаар бол нэг 330 айлын орон сууц бол одоо бол өксөрлтийн ажилд явагдаж байгаа. Одоо бас энэ 2015 онд 4-р өдрөлтөө бол ашиглалтанд оруулахаар төлөвлөлт бол ажиллаж байна. Энэ газрыг чөлөөлнө гэдэг нэг юм асуудал байгаа шүү дээ. Энийг ер нь таад яаж их эвтэйхэн хурдан аятайхан шийдсэн юм бэ? Ийм мөнгө төгрөг өгд юм уу? Эсвэл тэр хүмүүс нь тэр байранда орд юм уу? Яад юм бэ? Ерөнхийдөө нэг төслийн маань нэг зорилго маань болохоор ер нь бол а 3 одоо тал байгаа даа. Нэг нь бол компани, нөгөөх нь болохоор иргэд, а нэг нь болохоор одоо нийслэл гэсэн. Тэгээд ерөнхийдөө 3 одоо талын манд нэг зорилго бол энэ хавийнхаа орчныг сайжруулах гэсэн. Яг тэр юугаараа бол иргэд маань бол аюул сайн ойлгож байгаа. Яг одоо дахин төлөвлөлтөнд орсон одоо хамрагдж байгаа иргэдүүд маань бол одоо манай дээр бол нийтээ нэг 651 үрх айл бол хамрагддаг. Аа сонгон найхын дүүргийн 5 6 7 хорооны. Тэгээд эдгээрээс манд бид нар бол нийтдээ нэг 90 гаруй хувьтай нь бол гэрээ хийцэн байгаа. Одоо бол ер нь бүтээн байгуулалтын ажлууд явагдаж байна. Дэд үтсэн ажлууд маань бас юм. Метр квадратны ямар үнэтэй яах вэ? Одоогоор бол манах нэг 1500 гэсэн үнэ гарчсан юм байна. Ихэнх нөгөө ийм барилгын компаниуд одоо ингээ хот руугаа хотынхаа төв рүү ингээл газар аваад байшин байшин барих сонирхолтой юм шүү дээ. Танах яагаад энд сонгосон? За ер нь бол энд маань болох дээр нэг хотын шинэ цахилгаан маань ирж байгаа. Тэгээ тэрнийхээ ер нь бол хажууд тал бас энэ маань бас нэг шинэ төв болж хөгжих. Учраас бол ерөнхийдөө энэ газрыг бол
сонгож тендерт маань оролцсон. Аа зөв зөв зөв. Тийм нэг 2013 оноос хойш бол төсөв хэрэгжүүлэгчээр явж байна. Тэгээд өнгөрсөн жил бол манай Г блоктор бол дид үтсэн ажлууд айгүй сайн хийгдсэн. Одоо цахилгааны хувьд бол 6.5 тэрбум хөрөнгө оруулалтаар бол 14 ширхэг дид станц нэг хуваарлах байгуулалт энэ бол баригдсан байна. Одоо бас өнгөрсөн онд хэлсэн бас дулаан бохор цэвэрсэн ажлууд маань бас явагдаж байна. Одоо энэ оны 7 сард бол дуусгах гэдэгтэй ажиллаж байгаа. За баярлалаа. А алтан шүхэ маань яг цааталт GD компани ерхий инженер цэрэн мэлжрах маань сууж байгаа. Тэгэхээр баян хошуу орчинд бол ингээд дахин төлөвлөлт хийгдэж байна. Тэгэхээр энэ ажил ер нь хэр явцтай байгаа вэ? Энэ талаар та бас үзэгчдэд мэдээлэл өгөөч. За манай хот төсөл хэрэгжүүлээд одоо жил гарсан болж байна. Аха. За энэ хугацаанд нийтдээ манай төслийн талбай маань 54 орчим га юм. Аха. За энэ маань нийтдээ 9 хороолоос бүрдэл. 9 хороол. 9 хороолоос. Ерөнхий төлөвлөгөөр 9 хороол байна. За энэ одоо гадар нутгад нэг 710 орчим айл байна. За өнгөрсөн хугацаанд бид нэг ерөнхий төлөвлөгөө одоо 54 га дараа ерөнхий төлөвлөгөө хийгээд хотын одоо мэдлийн байгууллагатай зөвшөлтөөд ингээд баталгааж болсон. За энэ бол нэг том ажил байсан. Хоёр дахь нь бол бид нэр эхний шатны одоо талбай дээр барилгын хэсэгчилсэн ерөнхий төлөвлөгөө хийгээд баталсан. За тэгээд одоо бидний ойрын одоо ажил бол юу вэ гэхээр эхнийхээ талбай. Эхний талбай гэдэг нь 4 орчим га байна. Энэ талбай дээр нэг 1200 га айлын орон сууцыг үйлчлэгээтэй барих юм. 1200 айл. За энэ ажлын одоо дид үтц шугамсулж байгаа ажлуудыг үндсэндээ өнгөрсөн жил хийлээ. Захилгааныг бол бид нэр одоо 2 км гаруй шугам татаад хууль гагуулмжинд бариад захилгааны дид үтцийг барьлаа. Холбооны төв магистраль шугамуудыг шинчиллээ. За мөн энэ хугацаанд одоо цэвэр өсний шугам, бохир өсний шугам улааны шугамуудын зургийн ажлуудыг хийгээд дуусгалаа. За одоо ингээд энэ ажлуудын барилгын ажлууд бол эхэлж гэж байна. За мөн одоо шугам сүлжээ ороод ирэхтэй бид одоо энэ 5 сард одоо барилгын их барилгын ажлыг одоо эхлэнэ. Тийм. Иймэрхүү явцтай явж байна да. Тийм. За таныг манай автосын цус их баярлаа. За бас нийтийн дунд тавьж байгаа асуултандаа сэтгэвчтэй оролцоорой. Нилийн холдчиход юм гайгүй. За энэ цус чинь хоёр мөсгөө маань хэд мод тарьсан бай. Гар өргөдс тээ. Хэдэн мод тарьсан? Ганцхан мод тарьсан. Ганцхныг уу? За яг ба ямар ч ясэнт мод тарьсан бай. Тийм ер нь ал мод гэхээс илүү бас нөгөө гэртээ цэцэг мөцөг тарьдаг. Тийм гэртээ ч одоо мод тарилдаг шүү дээ тийм. Тэгэхээр орон сууцд авах нь ш. Жижигхэн хөргөн мод тарих юм уу? Лагер дээр их тарьдаг мод. Лагер дээр. Зөв. За тэр урд нэгэн чимээ өгөөд байгаа залуучууд болоход бөөмөрөө мод тарьдаг залуучууд байна. Амхын өндрийн минь хөргий. Баярлалаа. Танд бас өндрийн хөргий. Хэдэн жил мод тарьж байгаа юм бэ багаараа? 9 жил. 9 жил тань. Яг ингээд энэ багаар болоод 4 жил. А за за гайхлаа. Өмнө нь би өмнөх юм дуудаад байсан. Үй үй болоо явцдаг. Бидний ахагчнэр тарьдаг байсан. Одоо бидэд болохоор 4-р үеийн төлөөлөл болсон залуучууд байна. Одоо бас төгсөх дөхж байгаа. Та нар хэлүүл юм. Бид чин давхцсан тоогоор боллоо жилд ерөөдөө 3-4 мянга явтын жилд давхцсан тоогоор. Гэхдээ явдаг шүүд энэ асуудал. Бид явдаг шүүд тороо 6300 гаруй оюутнууд байдаг. Тэрээр 2006 оноос хойш нийт 16 Монгол орны 16 газар 250 мянган мод тарьсан. Бидний зорилго болохоор ерөнхийдөө сая мод тарих зорилготой. Тэгээ залуучуудынхаа экологийн боловсрыг дэмжлүүлэх, сайхан дурсамж үлдээх. Тэгээ тийм болохоор бидний өрөө бас байдаг л та. Ганцаараа явуулах хурд явна, олоолаа явуул хол явна гэсэн өрөөтэй. Аа, наачтай гоё. За за, залуучуудаа амжилт хүсье. Тэгээд Facebook дээр бол My Club. Тэгээ Mini Club. Нэг тийм гэсэн тэгээ facebook.com ингээд шууд зураас Mini Club гэж оруулах. Аа. Эй бичтэй нэг тийм гэсэн. Эм ай эн ай аа. Аа. Тэр лайк дараад ингээд манай хөвөл ажлын ядлаа гараад ирэн 7 хоног болоо явна. Тэгээд хагас өдрөөр нь нэгдэл явчихсан. Бидэрт бол чиглөөтэй. Танах хэдэн хүүхдтэй вэ? Одоо 100 хүүхдийн хүчин чадалтай боловч одоо 200 хүүхдтэй. 203 хүүхд төрж байгаа. 100
зөвхөн хүүхдийн хүчин чадалтай боловч нэг дахин. Тийм. Тийм байгаа. Тэгээд хөөж болохгүй мө тэр дараа зүгийн Ахвар нуудч хэлж хааж. Тийм байна. Тийм. Тийм. Тэгээ манайх бол ер нь бол онцлогтой. Тэгээд 10 га газартай гэхээр хүмүүс их байхдаг. Одоогийн байдлаа 10 га газартай. 10 га газартай гэхээр миний нүд ингээ төгрөг болж байгаа юм. Тийм. Тэгэхээр одоо манай гэр хоролд бол сургууль цэцэрлэгийн ачаал маш их байдаг. Манай тэр хашаанд цэцэрлэг баг сургууль цэцэрлэгийн зогслоор баригдаж эхэлж байгаа. За мөн эхэлсэн. Одоо хажууд нахаа 640 хятадын бослогийн төслөмжөөр хятадын бослогийн 640 хүүхдийн сургуульас мөн баригдахад төлөвлөсөн байгаа. Тэгээд тэр хашаа маань ерөөсөө гэр хороололд бид бүхтийн одоо зорж байгаа юм бол гэр хороололд ерөөсөө жишг болсон тийм зохицолбор тий хүүхдүүд тухайн манай цэцэрлэгт явдггүй хүүхдүүд гэсэн тийм дээр тоглож байна. Тоглоомын стандартны тийм тоглоомын талбайтай, биеийн тамирын тоглох талбайтай тий хүүхдүүд одоо яг манай 25 дугаар хороо гэхээр яг гэр хороол дунда зүүн салаанд байдаг. Тий жинхэнэ гэр хороол дунд байдаг. Тий тэгэхээр ийм том ажлыг бүтээх гэж бид бүгд зорж яваа. Үнэхээр одоо нийслэлийн гэр хороол дунд тий залуучуудын хүүхэд залуучуудын одоо чөлөө цагийг зөв болгос өнгөрүүлэхэд тус нэмэр болох тий мөн цэцэрлэг сургууль ачааллыг л одоо багасгах зорилгоор бид бүхэн одоо хамтарч ажиллаж байгаа. Үнэхээр сайхан юм болж байгаа. Үтгэж байгаа тий. Том том ийм бүтээн байгуулалтын тэнд ингээд нөгөө яарж төсөл мөсөл хийх шахад хамгийн гол юм нь мөнгө байгаа даа. Санхүү. Одоо жишээлбэл энэ барьж байгаа энэ зохицолбор шүү дээ. Энэ одоо ямар мөнгөөр яаж босох вэ? Одоо жишээ нь эдний хашаанд баригдах гэж сургууль цэцэрлэгийн зохицолбороор усын төсөл дээр тавигдсан байгаа. Тэр 640 хүүхдийн сургуулийг ер нь бол газар нь билээ ингээд зураг цэцэрлэг нь хийгдээд усын нийслэлийн төсөл дээр тавигдсан байсны төсөв хэцүү шүү дээ. Тэгээд хятадын боцлогтой төсөлмж руу оруулсан. Зөв. Тийм. Ахаад манай сая 7 дугаар хороон дээр ажил дүрийн яамтаа гэрээ хийсэн концессор дахиад сургууль цэцэрлэгийн зохицолбор бас баригдах гэж байгаа. Тэгээд чи сая гайхаад байгаа шиг байна. Манай эрхлэгч хэлэхээр 100 хүүхэд хүчин чадалтай цэцэрлэг 100 хүүхэд явж байна гэд. Тэгээд тэнд 200 хүүхэд. Тэнд ахаад цаана 1000 хүүхэд цэцэрлэггүй хүлээж байгаа. Одоо 25 дугаар хороонд гэхэд яг 1000 цэцэрлэгийн насны хүүхэд ямар цэцэрлэггүй хүлээж байна. Тэгээд цэцэрлэгт яваагүй, яаслт яваагүй хүмүүжиг хүүхэд ерөнхий боловсролын сургуульд орохоор бас л өөр байдаг. 104-р сургуульд орохоор тийм ээж аваасаа салж чадахгүй, гихтэй байсан ч гэдэг юм уу. Тэгэхээр бидний гол зорилго одоо барны эрхлэгчтэй яриа, зөвлөгтэйгээ яриад явж байгаа энэ 10 га гэр хороолол дунд хүүхдүүд сургууль цэцэрлэгт хамрагдахад ямар орчин бүрдэх вэ? Яаслаасаа ахуулалт тэндээс дунд сургуулийнхаа 10 жилийн 10-аа одоо 11-р ангилчтай тий. Тэрийг дуустал нь тэндэл ингээд бүтэн одоо өөрийнхөө боловсролыг эзэмшээд гарах. Тэр хэмжээний тэм цогцлбор бий болгоё гэдэл бид нар зураг төслийн нэгдэл эндээс нэг төсөв мөнгнөөс мөнгө гарлаа гэвэл за манай 25 дахь хороо тэнд газар нь бэлэн байгаа гэд яриад очиход айгүй амар байдаг. Дээр нэг юм асуу гэжсэн таг марч яг тэр яг асуух ёстой газараа асууж амжаагүй. Хотын захиргааг хотын зах руу шилжүүлнэ гэл ингээд яриад байгаа шүү. Эн зүгээр энэ чинь байж болохгүй юм. Яагаад заавал хотын зах руу авчих гээд байна? Яг хаана вэ? Яг ханы материалын хажууд байна. Тэр тийм баг хүсэлт байгаа. Тэр маань төсөл маань бичигдсэн. Ерөнхийдөө одоо тэр бүтээн байгуулалт хийх зураг төсөл гарцсан. Хотын төв маань эрхчлээс ерөнхийдөө тийшээ нөх анхны бүтээн байгуулалтын ажилд өгөх гэсэн тийм төлөвлөлтөй явж байгаа. Одоо манай хот өөрөө нэг төвтэй юу штэ. Нэг төвтэй. Тэгвэл олдоо нөгөө нэг захиргаа үйлчлэгээ бүх юм байгаа учраас бүгдэр ингэж энэ төгжрөл бүгд ингээд захаасаа ахаасаа ирдэг болж штэ. Одоо яг манай нөгөө сайн захирлын хийж байгаа ажил чинь хотын төв олон төвтэй болох ихнийх нь юм гэж. Одоо өөрөөр хэлбэл бид нар ямар нэгэн юмны цэгийг харахтаа тоочгийн ихтлээ дандаа Сүгбаатарын одоо Чингисийн талбайгаас авна. Хотын төвөөс А-д 5.3-аа А бүсээ гэд ингээд 3 км гэдэг. Тэгвэл одоо энэ тэд төвөд орихоор бид нар тэр тоолны систем байхгүй болно. Өөрөөр хэлбэл манай баян ошууд эд төвийн тэнцээ гэж одоо өөр олон тоолны системтэй болох учраас энэ олон асуудлыг бас ингээд шийдчих хэрэгтэй байхгүй юу? Таны хажууд сууж байгаа хүмүүс одоо миний эртний тал жаргалсах ах. Тэгэл бит хоёр нэг юмар эргээ холбогдчихсон. Өмнө нь одоо захилгаан дээврийн дараг багт нь одоо байсан. Тэгээ уулзчихсэн. Тэгэл одоо энэ автобус их гоё автобус. Энэ бол
Монголд үйлдвэрлсэн юм автобус, Монгол залуусын гараар бүтсэн автобус. Тэгээд за энэ автобус ямар компани хийм болоо гэсэн чинь Экобус гэдэг автобус аа. За тэгээд хин гэж хүнтэй холбогдох вэ? Энийг нэвтрүүлэхдээ бид нэр ашигламаар байна гэсэн чинь. Жаргал сайхан гэж хүнтэй холбогдсон даа. Хүй, хойчин тань лах маа гэд. Тэгээд манай автобусанд яг энэ чи 11 дахь цуврал нэвтрүүлэхт өөрийнхөө залуучуудын бүтээсэн автобус суудсан явж гин. Тэгээд танд бас их баярлалаа. Бидний нэвтрүүлэл дэмжиж автобусаа хэрэглүүлж яагаад. Тий. Энэ нэг автобус одоо энэ санаа ер нь хаанаас гарсан юм бэ? Тий. За ер нь хот Улаанбаатар хотод тулмөгдөж байгаа асуудлуудыг дэвшүүлэн гаргаж ирч тийм ээ ярилцах, яг амьдрал дунд нь ярилцах энэ сайхан нэвтрүүлгийг санаачлан зохион байгуулж байгаа танай хамт олонд бид бас маш их баярлаж талархаж байна. Тэгэхээр Улаанбаатар хот бол эртээсээ эко хот болох томоохон зорилт тавьсан засаг дарганы мөрийн хөтөлбөрт ингээд орчихсон ингэж явдаг тийм ээ. Тэгэхээр Улаанбаатарчуудын амьдрах орчин аюулгүй тийм сайн сайхан байлгах энэ өнцгөөсөө бол энэ үйлдвэрлэл маань хүртэл бас эко чиглэл рүү явах ёстой гэдэг тийм юу үзэл баримталтай бол бид нар байгаа л да. Тэгээд Октоберийн хуулийн 9-ийн 4 дээр бол заасан байт Улаанбаатар хотод зөвхөн цахилгаан дээр болно. Утаа гараадгүй автобус явах ёстой гэдэг юм заалт байгаа юм тий. Тэгээд засаг дарганы мөрийн хөтөлбөрийн 1-1-4 Улаанбаатар хотын нийтийн тээврийн хөгжүүлэх хөтөлбөрийн 6-1-2-10 гэдэг энэ заалтууд дээр бол Улаанбаатар зөвхөн утаа гарахгүй автобусыг явуулна. За дээр нь үндэсний үйлдвэрлэлээс автобусаа худалдаж явуулна гэсэн ийм заалтуудыг бол бид нэр үндэслээд за ингээд үндэсний үйлдвэрлэлээ дэмжинэ гэдэг ойлголтоогоор энэ салбарлуу хөрөнгө оруулалт хийгээд ингээд ажиллаж байна. Автобусны ингээд сайн талыг би зүгээр мэдчихэж байгаагаараа энэ бол ингээд ийм давхар вакуум юм билэ. Тэгээд ингээд нөгөө зураг авалтанд айгүй сайн ингээд хот мот маань ингээд сайхан ил тод ингээд харагдаад бай. А зүгээрс нөгөө одоо байгаа ингийн автобусанд ингээд өвөл явахаар цантаад буудлуудлаа хогж байгаа л ингээд мингэж байгаа хардаг шүү дээ. Тэр юм байхгүй. Дээр нь яг ингээд зураг авалтын энэ юунд ингээд их зөөлхөн байгаад байна л. Тэгэхээр их олон юмнууд байна. Технологийн насар олон нэвчлэлтүүд бол хийгдсэн бол байж байгаа. Би өөр энэ салбарт 30 жил ажиллаж амьдарч байгаа хүн тийм ээ машин үйлдвэрлэл дааны цахилгаан дэвэр компанид. А бид нар бол яг энэ салбарт олон жил ажиллаж суучлаас дэлхийн хаана ямар шин технологи байж тэр технологиудыг энэ автобус руугаа бид нэвчилж гисэн юм аа. Тэгээд цахилгаан тээвэрлэр ч гэсэн тэр дуу бус, мом бус гэдэг их олон төрлийн технологийн шийдлүүд гаргаж ирсэн тийм ээ. Яг түүнтэй адилхан энэ автобусан дээр бол бид энэ асуудлуудыг шийдэж явж байгаа. Тэгээд өнөөдөр улаа зах зээлийнхээ хэрэгцээн дээр төшөглсөн энэ үйлдвэрлэлийн салбарыг бий болгох тийм ээ. Манай тэт төр хэрэгцээ байгаад энэ хэрэгцээ солонгосчууд хангадаг биш. Солонгос ажилчин хангадаг биш. Монгол залуучууд хангадаг. Монгол компаниуд хангадаг. А тэр татварын мөнгө нь эргээд Монголын төрлөө ордог. Тэр татварын мөнгөөр нь эргээд эмч цэцэрлэг сургуулаа төлдөг тийм ээ. Тэгэхээр Монголын мөнгийг Монгол дотор нь эргүүлэх тэр ухааныг л одоо бид бий болгох тэргээрээ бие бие дэмжих юм шаардлага бол байж байгаа. За за жага ахтай их баярлалаа. Хотын дус хиймэр тэтгэсэн Улаанбаатар тий энэ өргөн төмний мэ хиймэрэн босоо өргөө гэрэмэ татхан босоо өвөгдөцимэ асаасан гал холоо өнгөжин тэлсэн нийслэл Улаанбаатар хиймэр тэтгэсэн миний Улаанбаатар Усны чандас бит хэрч урсан Урсын айнас санаж ирэ Ургийн гал голон өвдимэн сүр Угийн харта миний улам бата Үзэгчдээ өнөөдрийн маань нэвтрүүлэг энэ хүрээд өндөрлж байгаа. Тэгээд өнөөдрийн автобусанд суусан бүх ах эгч нартаа, дүүнартаа, автобусныхаа зорчигчдод их баярлалаа. Тэгээд өнөөдөр нь ажлын амжилт хүсье. Тэгээд үзэгчдээ дараагийнхаа нэвтрүүлгээр уулзлаа. Баярлалаа. Автобуснаасаа би зорчигчоо одоо буулгах гэж байна.